өнөөдөр ямар барай хийх юм лээ. Хоор авч хүн авт байхгүй. Ямар ил хөл байна. Өөш. Өө мэдэн нааширтай. Эс ах. Цааш явах юм. Нэг иш нь болон тойр. Яг чаха. Ах чамаас юм асуух юм. Юу? Чи зүгээр яг мөрөөр байж зэ. Би чамаас зүгээр энэ хойр ах нь зүгээр нэг өөрийнхөө чамаас асуух гэдэг мөнгө нөх шиг. Байхгүй шүү Мөнгө дээ. олох гэдэг шах. Байхгүй. Али. Байхгүй хаа. Гар марчин цаг мөнгө өнө. Байхгүй байхгүй байхгүй. Аа. Хөөрөх мацаа. Бүгд өргөө ноошод байгаа юм шиг. Нуугаагүй. Нуугаагүй шүү дээ. Байхгүй хаа. За. Чам энэ күртгөө өгчих юм ах та. Энэ гадаа үүдэн биш үү? Болохгүй шүү дээ. Даар шүү дээ. Күртгөө өгчлээ. Сүгэн чи юу? Энэ Мөнгө цөмөнд нуушаад байгаа юм байли. Байхгүй байхгүй энэ цөмөнд. Али за. Энэ энэ дотор энэ юм л юм. Ийм юм уу? Аа. Ялчур малчур энэ. Чир малчир. Тий. Энэ бос. Тий. Энэ Би юу? энэ Библи. Энэ Оо за Тий. за. Чи Библийн 2 дугаар курс. Библийн оюут юм уу? Тий, Оо, тий, за. оюутай. За чамаас чи юу авчт юм лээ? Аах юм байхгүй. Яах вэ? Өнөөдөр нэг ганцхан дээрэмчээд ормоор ах юм. Бах. Болчих чи юу ч байхгүй. Тий, юу ч байхгүй бах. Юу ч байхгүй сольчих юм. Ээ, даар шүү дээ. Таныхаас гоё юм шүү дээ. Миний хулих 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 хаа. Зүгээр байгаа юм гаргач л да. Тий. Танд хэлэх гоё хаа. Чамд юм байгаа шүү дээ. Байхгүй. Одоо орчин үед чинь юмгүй юм гэж байд юм уу? Ээ, байхгүй шүү дээ. Таны үеийн хахаас юм дээр мэр үеиг байсан шүү. Намайг л 90-ад онд л байсан болохоос ш байхгүй. Тийм үү? Тий, Би байхгүй ч одоо хаа. ер нь бол нэг Одоо үед ийм юм байхаа 20 болсон. жил хийж байна. Яг хөө тэгэл энэгээр л ингээл яг хөө амьдралаа залгуулад гэх юм хаашийн орж гараал бас баригдаж хоригдол тэгэл явж юм л та. Танд хэлэх сайхан мэдээ нахаа нэг. Аа? Тий. Сайн Танд л юу нэ? Тий. Муу за. Тий. Ямар мэдээ? Нэг ийм мэдээ нэ нэг ийм. За сонсоод ирж. Тий. Танд зориулсан сайхан мэдээ. За. Бүхний ихэнд бурхан байжээ. За. Бурхан өөрийнхөө дүр төрхийг хүнийг бүтээж, бурхан дүр төрхөөр бүтээхдээ 90 мээр нь бүтээжээ. Муу за. Тий. Тэр бол бүтээгч бурхан юм. Бурхан хүнийг бүтээсэн бурхан ба хүн хоёрын хооронд нандин харилцаа байжээ. Муу за. Тий. Гэмийн улмаас хүн бурхнаа бурханаас олцсон. Муу за. Тэгээ бүгд нүгэл үйлцэн тул бурхан алдар сууд хүрдгүү. Муу Тий. Хүн бурханд хүрэхийн тулд олон За чи надад арга замыг ярьж сонсъё. Тий. Сонсъё ярьж. эрхэлж иржээ. Тий. Гүн ухаарл мэдлэг олголт, сүсэг бишрэл сайн үйлсийг хийж буян ухаа, буян хураах, бясалгал гэх мэт олон аргаар хүрнэ гэж найзаар байжээ. Тий. Гэвч энэ Муу за. боломж байсангүй. Библи. Харин бурхан хүн Есүс илгээсээр энэ асуудлыг шийдэж өгсөн. Иесус ирв. Тий. Муу за. Тий энэ асуудлыг шийдэж өгсөн байна шүү дээ. Муу за Тий. сонин юм. За цааш нь яа. Нүглийн хүч бүхэн харин би бурхан Библийг бидний Есүс Христ дотор мөнх мөн амьдарч Христийн загалмайн үхэл ба амьдлалд хүн төрхтөн болохоор бурханы хооронд гмийн асуудлыг нэг мөр шийдэж өгсөн. Өгсөн бөгөөд тэгээ бурхан хүнд мөнхийн амийг бэлэг болгон өгсөн. Тэгээ Христ Христэд итгэх итгэлээр аврагдана. Бурхан ертөнцийг үнэхээр хайрлсан цор ганц ганц хүүгээ өгсөн тул хүүд итгэдэг бүх мөнхийн харин мөнх амьтай байж байх болно. Харин өөрийг хүлээн авсан болгонд өөрийг нь нэрт итгэдэг хүмүүс бурхны хүүхэд болох нэрт тэр өгөв. Бид бид итгэлээр Есүс Христийг хүлээн авдаг. Тэр таны амьдралд орохыг хүсэж байна. Таны Миний амьдрал яхаар л дүү. Тий. Таны амьдралд орохыг хүсэж штэ. Тий. Христээр нөгжилт юм. Зүрх сэтгэлийгт нь хаалгыг тогшиж байна. Тэд тэд энгийн нэг залбирлаар яг одоо Есүсийг зүрх сэтгэлдээ оруулж бурхантай хайрыг нандин харилцаагаа эхлүүлэх боломжтой. Ийм боломжтой. Нандин харилцаа. Тий. Та яг одоо залбирч Есүсийг Аа, Есүсийг хүлээн авч болно. Яг одоо залбир чи юу гэсэн үг? Бурханыг зүрх сэтгэлдээ урих залбирал. Ийм залбирал байдаг. Урах залбирал. Зал зал залбирал гэдэг нь бурхантай ярих хэлдэг. Та чин сэтгэлээсээ дараах маягаар залбирч болно. Яа, над чиг амтын бас залбирч байлаа да. Тэгж бас доошоо орох гээд байх юм аа. За за одоо дагаад хэлнэ шүү. За хаа. Тий. Бурхан минь Чи ер нь ямаг юу руу дагуулад байна. Тий. Энэ гоё гэгэрл рүү. Та одоо ингээд Ингээд энэ тий. сайн Дээр мэдээ мэр яриад тий сайн сонсоод мэдээ байгаа тий. юм чи, тий. Тий. Бурхан минь намайг хайрласанд баярлалаа. Бурхан минь намайг хайрласанд баярлалаа. Би өнөөдрийг хүртэл таньгүйгээр Өнөөдрийг хүртэл таньгүйгээр өөрийнхөө замаар амьдарч байснаа ухаарлаа. өөрийнхөө замаар амьдарч байснаа ухаарлаа. Намайг үнэхээр уучлаарай. Намайг үнэхээр уучлаарай. Есүс Христ та Есүс Христ та миний төлөө загалмаа дээр нас орж миний төлөө загалмаа дээр нас орж гмийг минь уулсанд баярлалаа. гмийн минь уучлсанд баярлалаа. Би танд итгэхийг хүсэж байна. Би танд итгэхийг хүсэж байна. Та миний амьдралд орж, Та миний амьдралд орж миний аврагч эзэн, аврагч эзэн миний аврагч эзэн болооч хэмээн урьж байна. хэмээн урьж байна. Таны хайрыг мэдэрч, Таны хайрыг мэдэрч надад төлөвлөсөн амьдрал тань надад амьдрах нь зөвшөөрлөөч. Амен. Зөвшөөрөөч гэж байгаа юм. Тий, зөвшөөрөөч. Амен. Амен. Тий. За Тий, за за. тий, ийм гоё мэдээ. Сайн мэдээ тий явдаг залуу юм. Тий. Өнөөдөр Тий. чи ямар мэ байна. Хэ. Ол зам. Одоо ийм дээр мэрэм хийхэ байл ахаа та. За. Аа. Тий, одоо ийм дээр мэрэм хийхэ байлаа. За ахыгаа юу болчихсон юм? Тэр шонгийн мөртөл хүртэл ядч өөрчлөсөн. Ээ, та ахаа за зүгээр явлаа штэ. За зүгээр ээ. Ээ, та ахаа би сайн сайн гоё сайхан мэдээ үү юу яаж өглөө За штэ. би чамайг үрээ. За за Би чамайг үрээ. за. Би ч юу нэг ийм сайхан мэдээ ярьж байгаа шээ. Аа за шон өрлөө үрээ. за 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 баярлалаа ахаа. Ер нь тэгээд над шиг хүмүүс энэ хуруугаар зөндөө байгаа шүү дээ мэдээ. Тий. Гэхдээ ер нь бас чиний тэр яриад байгаа чинь бас жоохон ойлголоо. Аа. Бурхан бол үнэхээр хүний бүтээсэн Тий. хүний юм байна тийм үү? Тий, үнэн. За за. за. Тэгвэл ерөөсөө юу л яах юм бэ? Чи ер нь тэгээд одоо библийн сургуультай ер нь яваад байгаа юм байна. Тий, яваад байгаа. За за за. Тий. Чи ер нь тэгээд юу гэхлээ? Англи үгсэнд очоор мочоор гэдсэн үү? Тий. За Тий. за за. Учир мучир ургуулж болно. Тий, нандин Тий. харин. Тий. Сүм өмд очиод. Тий. Яа, сүмхэн зөдөг юм аа нэрээ. За. Яаж болохгүй юм. Бас чамтай ингэж таарна гэж байдаг юм. За за Бага, юу вэ? Зэ. Ерөөсөө чамаа биш. Өөр хүн ч дээр юм тэгэхээр боллоо. Тий, тэр нь зөв баха. Ер нь нэг юм те нэг хогийн хулгай. Тий. Нэг муухай нахал нэг балер зангаа ер нь боли. Тий, муухай шүү. Зөндөө олон жил хүмүүсийг хохируулаа. Тий. Тэгээ над шиг гим нүгэлтэй гээд бас Библиэлд сая чиний яриад байгаа сайн мэдэн дээр байна те. Бага. Тэгээд гим нүглээ. Хүлийн зөвшөөрөхгүй явсан л да. Тэр найз нөхөд ч ер нь бол байхгүй бас. Гэхдээ яг саяны чиний ярьсан сайн мэдээ бол бас энэ зүрхийн юм үнэхээр хөдлөж чадчих. Аха. За мэдээ баярлалаа. За. За сайн яваарай. За, сайн өрөө. Болгоомжтой яваарай. Тий, За. дээр мэр хийхэ болоо шүү За хаа. яг хичээ юм мэдээ. За. За баяртай.